Хүн ой модтой голын дэргэд цэвэр агаартай орчинд 2 цаг байхад л уушиг цэвэрлэгдэж, бие хүчил төрөгчийг хангалттай хэмжээгээр авдаг байна. Энэ нь биеийн эрүүл мэндэд гойд согтдоггүй бодисын солилцоог сайжруулж дархлааг дэмжиж өгнө. За, үүний зэрэгцээ амт чанартай хоол, халуун бүлээ уух зүйл нь биед орсон вирусыг идэвхгүй болгох үр дүнтэйг эмч мэргэжилтнүүд хэлдэг. За, тэгвэл Гигинс гүнэгэр амралтын газар хүүхдэд зориулсан багц гаргаад байна. За, энэ багцад элдэв төрлийн амтлагч буюу хүнсний ногоогоор баялаг, эрүүл эко, амт чанартай хоол, шинэхэн тосонд хайрсан гэрийн боорцог, халуун арц, анс, чацарган зэргээс хүүхдийнхээ сонирхолд тохируулан авах боломжтой. Үүнээс гадна хөө тортоггүй цав цагаан цасан дээр чаргаар гулгаж сартай саруулхан орой сар дурандах телескоп ашиглах эрхийг ч багцад багтаажээ. Хүүхдийнхээ эрүүл чирэг бие бялдрыг цэвэр агаар, эрүүл хоол тэжээлээр тэтгэж оюуны ачаалал ядаргааг нь тайлахыг хүсвэл 95 95 15 тэг тэг дугаарт холбогдон захиалга өгөөрэй. Гэгээн сүгнэгэр амралтын газар шалны халаалттай дотроо нойлтой дулаан байраар танд үйлчлэх болно.